Сумын нутаг сөндөрлөх, гурван загал сумын цагаан ушуу багийн нутаг сөндөрлөх, баян эрхэд баян худаг овны дахилга баяр наадмууд зориулсан хурдан даагны уралдаан шандас сорих 30 гаруй даагнууд энхүү гарааныхаа төхөөрөмжөн дээр өргөд үндсэндээ 500 м хэрэтэ үлдсэн байна. Гэтэрхүү тэгээд ер нь бөөнд ахтагаал зэрэгцээд ивж байгаа. За хурдан даагны уралдаанд Дорн тамгийн 3 загал сум, Дорн тамгийн цагаан овоо, Чойволсон сум, Сэрлэн сум, за Дашвалвар сум гээд Дорн тамгийн 5-6 сумаас энэ өдрийн баяр наадмын хурдан даагны уралдаанд за 30 гаруй даагнууд шандас сорж хүлгийн шандас сорихоор мордсон байна. За эдэн дотор одоо аймаг бүсийн наадам, сумдын баяр наадам, баг наадам дайрагдсан шандастай хурдан даагнууд за энэ өдрийн баяр наадамд хүлгийн шандас сорихоор мордсон байна. За энэ дэлгэснээ харагдж байгаа 05 номертой улаан цэвшин нэмнэтэй сайхан халдар дааг мордсон байна. Дорн тамгийн 3 загал сум яриад их төвшингийн Батөргөлийн хээр дааг мордсон байна. За дав сүрэнгийн төвлдөр гэж хүү онцорлуулж байгаа энэ өдрийн баяр наадамдаар мордсон байна. Түүний цааталт нь 097 номертой хар дааг мордсон байна. Баг наадамд 5 харигдсан. Дашвалвар сум зохион байгуулагдсан номдын урданд аман үзүүлсэн сумынхаа баяр наадамд за 8 дурдлсан 3 загал сум яриад ган хугийн Соёлбаатарын хар дааг сая дэлгэснээр харагдаад өнгөрлөө. За мөн одоо 28 номер дээр одоо сая их насны соёлынгийн уралдаанд 28 номер дээр соёлын дээгүүр уралдаад байсан Чойволсон сум яриад сумын алдарт байж гом сүрэнгийн ширнэнгийн үе соёлгонд тааруулсан ширнэнгийн Тэмүүлэнгийн за хээр дааг мөн мордсон байна. За энэ өдрийн баяр цэнгэл наадмын хурдан даагны уралдааны ерөнхий ивент итгэж байшааг наадамчин олноо баясгаж та бүхэндээ дурдах юм бол Дорн тамгийн 3 загал сум яриад Соёлмагийн Өлзий баяр агшны үр хөвгтүүд гэр бүл үр хөвгтүүд энэхүү баяр наадмын хурдан даагны уралдааны байшаанлыг гардан зохион байгуулж байгаа. За мөн одоо цагаан ушуу багийн засаг дарга лав гүсрэн тэргүүтээ энэхүү баяр наадмыг за тэгээд жоохон удаа явж байгаа хаа. Баяр наадмыг ёслол төгөлдөр сайхан зохион байгуулж байгаа. За ингээд хурдан даагны уралдаанд 6 км гарan 7 км-ийн алсаа шандас сорж байгаа. Сая соёлынгийн уралдаанд 9 соёлон мордож за ямар сайхан бодлонгүй сайхан зохион байгуулагдаж барианд орсон бол даагны уралдаан шандас сорих хурдан үлгүүд ийхүү хөдөлсөн байна. За сая одоо хурдан соёлынгийн уралдаанд Түрүү магнит хурдуулсан аймгийн алдарт байж Баатарын нэргүүгийн дүү Баатарын Бям сүрэнгийн хонгор даагын дэлгэснээр харагдж байна. Энэ хонгор дааг бас одоо баг наадам 5-6 харагдаж төрүүлсэн. Энэ өдрийн баяр наадам бас одоо дээгүүр уралдах мордуудын тоонд одоо яхааргүй зүү үсээр дээгүүр орж байгаа. За мөн 104 номертой мордсон сайхан хонгор даагийн энэ өдрийн баяр наадам хүлгийн шандас сорихоор мордсон байна. За 3 загал сум яриад Батмөнхийн төвшин бэлгийн ягаан дааг мордсон байна. За энэ өдрийн баяр наадамд хурдан соёлын даагны уралдаанууд зохион байгуулагдана. За мөн хүчит үхий 1-2-ын даваа сур харваа мөн зохион байгуулагдана. Маргааш баян эрхэд мөн одоо баян утаг овооны дахилга баяр наадмын хурдан хязаалын шүтлэнгийн уралдаан зохион байгуулагдана. За энэхүү одоо баян эрхэд овоо маань болохоор 1990 оноос эхэлж одоо нээлттэй одоо сайхан ёслол төгөлдөр сайхан зохион байгуулж байсан. За 90 оноос одоо өмнөх үеүүдэд одоо хаалттай маягийн одоо нутгийн иргэд маань нууцаар тэгж одоо овоогоо дахин шүтэж ирсэн. За тэгвэл 1930-аад оноос одоо хаалттай дахиж байгаа. Тэрний өмнө тасарж байгаа 30-аад оноос одоо хаалттай дахиж байгаа. 90-ад оноос эхэлж одоо энэхүү овоогоо за 3 загал сумын цагаан ушуу багийн иргэд зон олон мөн одоо 3 загал сумын иргэд ёслол төгөлдөр намрын сүүл сард зуны сүүл сард ингээд ийхүү сайхан ёслол төгөлдөр сайхан зохион байгуулдаг. За өмнө жилүүдэд одоо энэхүү овооны дахилга маань одоо ёслол төгөлдөр сайхан өргөн дэлгэр сайхан болдог. Ер нь морд ондоо ер нь 70 80 шахаж 100 шахаж морддог байсан бол энэ жилийн хувьд олон аймаг бүс сумдын 100 жил давхцсан бүсийн наадам давхцсан баг наадам одоо олон давхцсан бол учраас одоо энэ жилийн хувьд мордны тоо бол одоо маш цөөхөн байна. За гэсэн хэдиж даагны уралдаан шандас сорих хурдан үлгөөд 30 гаруй мордсон маань одоо энэ жилийн хувьд одоо олон мордож байна. За маргааш одоо шүдлийн хязаалан бас олон уралдана. За энэ жилийн хувьд аймаг бүс сумдын баяр наадамд ер нь хязаалан шүдлэн баг насны мордын уралдаанд ер нь олон оролдож байгаа ер нь тийм багцаатай байгаа. Тийм учраас одоо даагны уралдаан маргааш одоо хурдан шүдлэн хязаалангийн уралдаан бол олон болно. За Дорн тамгийн 3 загалчууд Мандаа өнгийн хошууны ард түмэн эртээр үеэс уул овоогоо дахин шүдэж ирсэн ийм нандин уламжлалтай. За тэрхүү уламжлалаа эдүүгээ одоо хүртэл одоо ингээ сайхан нутгийн ард түмэн
Өвд уламж ирсэн овоогоо дахин шүтэж одоо ингэж уул усаа харагдаж лус авдгаа сэргээж ирсэн ийм одоо сайхан нандин уламжлаа цаан ушуу багийнхан одоо энэхүү уламжлаа алдагдуулгүйгээр ингээ явж байна. За ингээд хурдан даагны уралдаанд одоо 200-430 номертой марцсан сайхан хүрэн дааг харагдаж байна. Дорн тамгийн 300-аас сумээр Арсланбаатарын өсгөргөлийн хүрэн дааг марцсан байна. За энэ одоо Сумынхаа баяр наадамд Айргийн дүр дурлсан шандастай хурдан дааг байгаа. Мөн одоо 183 номертой марцсан сайхан шарга дагмарт 85 номертой одоо Дорн тамгийн Дашвалуур сумын гэрээд Тунгалагийн төгс эрдний шарга дагмарцсан байна. За тэр одоо зүүн талынхаа гуйны хорхотоор дунд хамгатай байна. 514 номертой марцсан цагаан уус сумээр ганц зэргийн баян мөхийн хээр дагмарцсан байна. За энэ хээр даг одоо Сэргэлэн сумын баяр наадамд төрүүлээд баг наадамд 3 харигдсан. Бас л одоо энэ өдрийн баяр наадамд мордож байгаа шандастай хурдан даагануудын тоонд бас нэгээр зөв усаар нэгээр орох байна. Тэр одоо 092 номертой марцсан цэнхэр говцтой хөлтэй цагаан халуун даг байна. Тэр даг одоо сая мордож явахдаа ер нь одоо лавтай нэг одоо манай морныхаа хэлдэг нэг хумсалж гიშгээд байна гэдэг шиг бас л одоо дүүхэлзээд мордсон да. Тэр энэ өдрийн баяр наадам бас л одоо дээгүүр мордохоор даг байгаа. 092 номертой мордсон Чой усан сум яриад Ундралын төмөр утын халуун даг мордсон байна. За одоо энэ урд тал руу хавтгаагаад ер нь хурдан даагны уралдаан ер нь эргэн. За энэ нэг одоо сайхан бүртгэл дээр байхгүй саарал даг энэ өдрийн баяр наадам дээр мордсон байна. Жижигхэн үгэд унсан байна да. За манай мөр эрхэм мөндөд эрдэмтэн төгс уяачид маань одоо өөрийнхөө хүүхдүүдээр ингэж одоо сайхан онуулж за өөрийнхөө хүүхдийг морин гарамгаа болгож эрэмгий болгохын тулд ингээд багаас нь ингээд одоо манай Монголын ард түмэн ингээд хүүхдүүдээ ингээд малчид маань сургаж хурдны морин дээр хурдан үлгийн нуруунд дээр ингэж дарцаглуулж өссөн. За тэр одоо уламжлаа бас л одоо ингээд үр хойштой өвлүүлгэн үлдээхээр ингээд эрдэнэт хөдөөний хөх үечд маань одоо 4 цагийн эргэлтэнд хээрийн сэлгэнд одоо дээлэн гандадаг эгэл жирийн малчин үечд маань бас л одоо ингээд овооны баяр наадамда одоо Монгол даага ингэж Монгол адууга хаял орхид дээж үлдээлгүй ингээд сайхан ингэж уйж сойсон байгаа нь одоо энэхүү баяр наадмаас мөн одоо харагдаж байна. За тухайлах юм бол одоо энэ халзан даага одоо яг аргагүй сайхан Монгол даага байна. За нэг сайхан гид цоол нь ер нь нэлээд л одоо 50 хүн байгаад байгаа. Өчигдөр өөрөө баг одоо хоолыг тааруулсан юм гэлтэй байгаа. Унаа ч одоо яг сайхан тохирч өгсөн 125 номертой Монгол дааг байна. Чой усан сумаараа Цэн цүрэнгийн чулуун бутын өрөө алзан дааг. Мөг зулын алтан шагаа уунж хууган журлуулж байгаа. Энэ өдрийн баяр наадам дээр бас л одоо сайхан Монгол даагнуудын нэг тоонд одоо нэгээр орохоор дааг байна. За дөнгөж л одоо сургаа зам үзүүлж байгаа дааг байна. За тэгээд аргачлаад угаарай. 204 номертой за энэ дагтаа зэрэгцээж өгдөө. Зүүн талынхаа гуйны онгорхоо дээр хөндлөлтөө чандам намхтай. Энэ 204 номертой Дорн тамгийн Дашвалуур сумын гэрээд Бям сүрэнгийн гөлзөө өршин хонгор дааг байна. За энэ хонгор дааг Дашвалбар кап гэдэг одоо хавар зохион байгуулагдсан Дашвалуур сум зам зохион байгуулагдсан кап уралдаанд Айргийн 5 турлаад мөн одоо улсын хурдтай Айргийн 3 турлаад баг наадамд 1 харигдсан. За Аршаант баг зохион байгуулагдсан баг наадам мөн одоо харигдсан. Бас л одоо энэ зуны наран дор 5 мордож 5 аригчээд байгаа. Өнөөдрийн баяр наадам 6 7 дахь давхар уягараа бараг мордож байгаа хаа. За энэ өдрийн баяр наадмын хурдан даагны уралдаанд тархины хэдэн даахтай уралтахаар одоо энэ хонгор дааг бас одоо тархинд уралтанда. Түүний цааталт нь 0440 хэдэн номертой сайхан мод том хүрэн дааг мордсон байна. За 044 номертой цавдэр дааг. Чой усан сумаар төмөр баатрын галхуугийн цавдэр дааг мордсон байна. За давхар сартай 100 хамхтай мөг хотын чин хүслэн хүү унжуурлуулж байгаа. За манай морь тавьяач нар маань ингээд зарим одоо ингээд уралдаанаар баг наадмуудаар ингээд дээгвдэх юм зүйлүүд ажиглагддаг. За энэ хүү зүйл маань бас болохгүй байгаамаа. Энэ одоо энэ хүү уул овог дахин шүтэж одоо зохион байгуулж байгаа. Зохион байгуулалтанд одоо маш их одоо зүйл хөдөлмөр шингэсэн зүйлийг тэрийг одоо алдагдуулж ингээд дутуу эргэлнэ гэдэг бол одоо маш зөв үйлдэл байгаа. За сайхан төхөөрөмжтэй учраас төхөөрөмжөндөө манай тавьяач нар маань одоо ингээд даагнуудаа дагуулад ингээд орох учиртай. Тийм учраас дутуу эргэнэ гэсэн зүйл ер нь энэ уралдаан дээр одоо байх ёсгүй. За ингээд хурдан даагны уралдааны тэр дунд талд харагдж байгаа 388 номертой сайхан саарал дааг энэ өдрийн баяр наадам Дорн тамгийн 300 сумаараа ган чулууны энгүүний саарал дааг мордсон байна. Зүүн талынхаа гуйны онгорхоо дээр буйл загсан тамхтай баяргийн мөнх өрдний хуун чурлуулж байгаа зайдуу өгöd унсан байна.
За ингээд одоо нарын зэрэг одоо энэ нэг бас нэг толгоон дээшээ нэг сайхан сааралдаг морцсон байна. Энэ одоо номер 104 номертай сайхан сааралдаг морцсон байна. 104 номертай сааралдаг 3 цагаан сум яриад Батмөнхийн төвшин бэлгийн ягаан даг байна. За энэ ягаан дагч бас л одоо өнөөдрийн наадамд их сайхан морцсон байна. Сайхан цавныхан сайхан цагаан ус уларчихсан. Бүтэн биеийн сайхан хөлөр биеийг халчаад ирсэн даг байна. Энэ одоо эргээд л одоо гарц улархаар даг байна да. 032 номертай өсгий цагаан халдсан даг морцсон байна. Энэ бас одоо шинэ битүү даг морцсон байна да. 032 номертай 3 цагаан сум яриад Батмөнхийн хар халдсан даг байна. За Пүрэв сүрэнгийн Тэнүүн Эрдэнэхүү унж урлуулж байгаа. Тэнүүн Эрдэнэхүү сая хурдан соёлынгийн уралдаанд за соёлын унж харигдсан. Энэ өдрийн баяр наадамд хар халдсан даг унж мордсон байна. За 003 номертой бас одоо сайхан Монгол хар даг мордсон байна да. Тэр 003 номер жижиггүй үгэд унсан. За энэ өдрийн баяр намрын сүүл сард одоо манай уяачид маань за хурдан гайгүй хөлтэй байгаа дагнуудаа за амраачихсан байгаа. За сүүл сургасан дагнуудаа баг одоо битүү Монгол дагнуудаа энэ өдрийн баяр наадамд мордуулсан байгаа харагдаж байна. За ингээд энэ өдрийн баяр наадамд 3 цагаан сумын цаан Ушубагийн нутагт сүндэрлэх Баян ирэхэд Баян удаг овооны дахилга баяр наадамаар ер нь 3 цагаан сумын овооны баяр наадамд бараг отголож за манай одоо 3 цагаалчууд өвлжилтийн бэлтгэлдээ бараг орох ухаа алны дараагаар хадлан бордоогоо хатах. За энэ жилийн хувьд одоо харьцангуй Дорн таймиг 100 зуунжлага сайхантай Дорн таймгийн 13 сум 100 зуунжлага сайхантай учраас одоо манай эрхэм хүндэд эрдэмтэн төгс уяачид малчид маань одоо нутагтаа сайхан хадлан бордоогоо бэлтгээд ингээд сайхан өвлжилтийн бэлтгэлээ хангах одоо иймэрхүү төлөвтэй байх шиг байна. За ингээд одоо дөхөөрөмж харсан учраас манай морь тавиачд нар маань одоо арагшаа сууж үлдээл ер нь эргэжгээл байгаа байдал ингээд харагдаад байх шиг байна. За ингээд хурдан даагны уралдаанд газараас хурдан шандаст 30-аад ингээд дааг бүрдүүлсэн. За ингээд 7 км гарan 8 км-ийн алсаас хурдан даагны уралдаан ер нь эргэх юм шиг байна. За ингээд 032 номертай жижиг хүүхэд унсан хар халдсан дагыг одоо манай зурглаачийн дүрэнд харуулж байна. 3 цагаан сум яриад Батмөнхийн хар халдсан даг гэж одоо бүртгүүлсэн байна. За ингээд ер нь хурдан даагны уралдаан ер нь эндээс нэг 300 м хэрэтээ яваад ер нь даагнууд ер нь эргэндээ. За Дорн таймгийн 3 цагаан сумын Баян ирэхэд Баян хотог овооныхоо за овооны энэ цаан Ушубагаас олон цуудаа эрдэмтэн төгс одоо малчид Монгол улсын авраг малчин төрсөн байдаг. Тухайлах юм бол одоо бүгд найрамдах Монгол ард улсын хошин авраг малчин, за Батцүхийн Пагам, Монгол улсын авраг малчин, Хуйгийн Дорж Пүрэв, за залуучуудын эвлэлийн холбооны тэргүүн алтан медальт малчин, за Гом сүрэнгийн Цагаан, Монгол улсын авраг малчин, за Сүхөгийн Баточор, Монгол улсын Гавья жүжигчин, Намсрын дугур нарын зэрэг, за 3 цагаан сумын Цагаан Ушубагаас одоо төрөн гарсан байдаг. За 51 номертой морцсон сайхан бор дааг морцсон байна. Дорн таймгийн Чойвсон сумын хараад Гамболтын Пүрэв сүрэнгийн бор дааг морцсон байна. За Хонгор зулын очоод хүү унчрлуулж байгаа. За баг наадам бас одоо 5 харигдсан байгаа. Энэ маршал орлогийн Чойвсны мэдээсний 137 баяр наадамд морцсон дааг бараг мөндөө байна. Очоод хүү гэж одоо Чойвсон сумын баяр наадам бас одоо олон морь унж харигдаж төрүүлсэн уяачтай. За энэ хүү урдан даагны уралдааны бай шагналыг Дорн таймгийн 3 цагаан сумын хараад Цэвэлмагийн Өлзий баяр агшны өрөвгтүүд энэ хүү баяр наадмын хурдан даагны уралдааны бай шагналж байгаа. За мөн одоо бидний шууд дамжуулалтын ивент эдгчээр Түмэн жаргал энэ хүү баяр наадмын шууд дамжуулалтыг ивент эдгэж байж шагнаж байгаа хэд наадамчин олон донд дуулахад таатай байна. Хөрөм чана. Энэ цаатар.
Жохон явж буцаад ирэхчихв. За. За ингээд хурдан шандас даагны уралдаан гарааныхаа төхөөрөмжн дээр хүрсэн байна. За ингээд одоо энэ өдрийн баяр наадмын хурдан даагны уралдаанд ихэнх нь одоо 50 нар байгаа учраас за даагнуудаа одоо төхөөрөмжний наанаас ер нь эргүүлэх гээд ингээд авч үлдээд байгаа шиг байна. За ингээд одоо хурдан даагны уралдаанд төхөөрөмжөндөө орж байгаа бичиг харуулж байна. За ингээд одоо хамгийн сүүлийн уралдаан энэ өдрийн баяр наадмын ингээд доктор энэ өдрийн баяр наадмын сүүлийн уралдаан учраас ингээд манай морь тавиач нар маань даагнуудаа бүгдийг ингээд сайхан оруулаад зэрэг эргүүлчмээр байгаа. За зохион байгуулагч энэ өдрийн баяр наадмын ерөнхий зохион байгуулагчаар цагаан өшөө багийн засаг дарга лавсрын дэргүүтэй энэхүү баяр наадмыг ёслол төгөлдөрс. За уухэ яваарай. Эрхэм мөндөд наадамчдаа, эрхэм мөндөд үзэгчдээ. Хурдан даагны уралдааны дундхандаа саяхан соёлынгийн уралдаанд хонгор алдсан соёлонгоо түрүү магнад хурлуулсан аймгийн алдар туяаж Баатрын нэргүүгийн дуу Бямсрынгийн хонгор даагны өдрийн баяр наадмын хурдан даагны уралдааны 13 дөрөвдөр гарч ирсэн бол хамгийн наадлаар 204 номерт оморсон Дорн тамгийн дашмал ур сумын харьяат Бямсрынгийн өлзөө өршгийн хонгор дааг энэ өдрийн баяр наадмыг хөдлөөд гараад ирсэн айргийн 3 дээр гарч ирсэн бол за Гурамцгал сумын Арсланбаатарын өсгөө иргэлийн одоо хүрэн дааг энэ өдрийн баяр наадмын хурдан даагны уралдааныг хөдлөөд гараад ирсэн байна. За айргийн 3 дээр Човсон сумын харьяат сумын алдар туяаж Гомсрынгийн ширнэнгийн уяа солигын тааруулсан ширнэнгийн дэлмөний даага айргийн 3 дээр гарч ирсэн баг наадамд 2 айрагдсан шандастай хурдан дааг айргийн 3 дээр гарч ирлээ. За тэгээд аргашаа суугаад байгаараа. За тархины 2 дааг бол арийнхаа даагнуудаас 50 м хэрэтээ саллаа. За өнгөн дээр 3 цагаас сумээрээд Арсланбаатарын өсгөргөлийн хурдан дааг хөдөлсөн аман үзүүн дээр нь за 204 номерт оморсон Бямсрынгийн өлзөө өршгийн хонгор дааг 3 дээр нь хээр дааг байгаа. За тэгээ явж байгаараа. За айргийн 4 дээр 514 номерт оморсон Дорн тамгийн цагаан сумын харьяат Ганцзэргийн баян мөнхийн за бор дааг 3 дээр гарч ирсэн байна. За 514 номер 51 номертой бордог байна. За энэ одоо Човсон сумын харьяат Гамболтын бүрэмсрэнгийн бордог гарч ирсэн байна. Баг наадамд бас л одоо 5 айраг дэвш төрүүлсэн шандастай хурдан дааг түүний наадалт нь за Дорн тамгийн 3 цагаан сумын харьяат Баатрын Бямсрынгийн одоо Баатрын Бямсрынгийн хонгор дааг гараад ирсэн байна. За Баатрын Бямсрын ээжийн хонгор дааг энэ өдрийн баяр наадамдаар за айргийн дөрвөлөө нэвтгэн шургасан бол за түүний ардталт нь 514 номертой за бордоо гарч хээр дааг гарч ирлээ. За Дорн тамгийн цагаан сумын харьяат Ганцзэргийн баян мөнхийн хээр дааг 5 руу нэвтгэн шургасан бол түүний ардталт нь 279 номертой хүрэн алдсан дааг гарч ирлээ. За энэ хүрэн алдсан дааг ч одоо бүртгэл дээр байхгүй дааг байна. За араас 092 номертой халуун дааг гарч ирлээ. За энэ одоо Дорн тамгийн 3 цагаан сумын Човсон сумын харьяат Ундралын төмөр хотын халуун дааг нэлээд ширүүхүүлд тархины 5 даагтайгаа очиж залгалаа. Түүний наадалт нь 388 номерт оморсон 3 цагаан сумын харьяат Ган чулууны энгүүний саарал дааг. За араас одоо жижиг хар дааг орж ирлээ. За 097 номерт оморсон хар дааг. За энэ одоо Дорн тамгийн 097 номерт оморсон Дорн тамгийн 3 цагаан сумын уян дээрээс морсон Ган хуйгийн Соёл Баатрын хар дааг
жижигхэн хартаа гараас орж ирлээ. За арагшаа суугаад байгаа. Арийнхаа бөөндаага нэг харуулаа. За тэгээд урагшлаа. За энэ өдрийн баяр наадамд хурдан даагны уралдаанд 30 харан дааг гарааныхаа төхөөрөмжийн дээрээс нэгэн зэрэг сайхан иргсэн. За ган чулууны энгүүний саарлага сая дэлгэснээ харагдаад өнгөрсөн бол 10 хэдэн даагыг за хээр дааг гарч ирээд өнгөрсөн байна. За явж байгаараа. За хээр дааг 28 номертой хээр дааг энэ өдрийн баяр наадмын хөлөө 10 хэдэн даагыг гарч ирээд өнгөрсөн байна. Асгад цумын харьяат Ганбаатарын Эрдэнэсүхийн хээр дааг энэ хэдэн даагныхаа өнгөн дээр хийн дээр явж байна. Арагшаа суугаад байгаараа. За үндсэндээ тархины 14 5 дааг арийнхаа мөднөөс үндсэндээ нэг 100 метр хэрэтээ салсан цэнгэр зэжвчин нэмнэтэй хүрэн дааг хийн дээр явж байна. 040 номертой хүрэн дааг 44 номертой морцсон Дорн тамгийн Чойвсон сумын харьяат Төмөр Баатарын галхүүгийн цавдар дааг энэ хэдэн даагныхаа хийн дээр 16 дээр явж байгаа шүү. За энэ сааралтай одоо бүртгэлгүй сааралтай гараас орж ирлээ. Түүний цааталт нь одоо том задгаа дэлтэй хонгор дааг 058 номертой хонгор даагараас орж ирлээ. За энэ хонгор дааг одоо бүртгэл дээр байхгүй дааг байна. За тэгээ сайхан 100хан арагшаа суугаад байгаараа. Түүний цаатлаар одоо мөн одоо бүртгэл дээр байхгүй саар дааг нэлээд ширүүхэн үлдээ орж ирээд саар жижигхэн саар дааг урагшлаа. За ингээд хурдан даагны уралдааны 20 дээр явж байгаа даагнуудыг сая дэлгэснээр харагдаад өнгөрсөн бол за шарга даагараас орж ирлээ. Дашвалуур сумын харьяат Тунгалгийн төгс эрдний шарга дааг энэ өдрийн баяр наадмын хурдан даагны уралдааны за нэг 21-2-ын бойрон дээр орж ирсэн бол за 05 номертой хар дааг энэ хэдэн даагныхаа өнгөн дээр гарч ирсэн байна. Дорн тамгийн 300 сум яриад их төвшингийн Батаргүлийн хээр дааг энэ хэдэн даагныхаа өнгөн дээр гарч ирлээ. За 032 номертой хар алдсан дааг жижигхэн хар алдсан дааг 300 сум яриад Батмөнхийн хар алдсан дааг орж ирлээ. За ингээд урагшлаа. За ингээд манай зурглалын чин дуранд одоо тархины 24 5-ын ар дээр явж байгаа даагыг одоо 32 номертой морцсон хүрээ алдсан дааг Батмөнхийн хар алдсан даагийг харуулад өнгөрлөө. За мөн одоо Төмөр Баатарын галхүүгийн цавдар даагийн дэлгэснээр харагдаад өнгөрлөө. За Манлай Баатар дамтны сүрэнгээр угссан Дорн тамгийн 3 загал сум бараг төмний өлгий 3 загал сумын цаан ушуу багийн нутаг сүмдэрлэх баян ирэхэд баян нутаг овны дахилга баяр наадам зориулсан хурдан даагны уралдааны тархины 13 дааг салжчихсан 13 даагны ардал дээр 5 дааг хийн дээр явж байна. За энэ хамгийн ардал дээр 044 номертой морцсон хүрэн дааг цавдар дааг гараад ирсэн байгаа. За энэ Төмөр Баатарын галхүүгийн цавдар дааг байна. Түүний ардалт нь за бүртгэл дээр байхгүй. За энэ гарсан цагаас сайхан тархинд дурлсан 3 загал сум яриад ган чулууны энгүүний саарал дааг энэ зурглаачийн дуранд харагдаад өнгөрлөө. За урагшлаад байгаараа. За энэ хэдэн даагныхаа хийн дээр гарц уларж урлаад байсан 28 номертой Асгад Чойвсон сум яриад Чирнэнгийн Тэлмөөний хээр дааг жоохон суларсан байна. За ингээд энэхүү баяр наадмын хурдан даагны уралдааны ерөнхий ивент тэтгэгчээр 3 загал сум яриад Цэвэлмагийн Өлзий баяр агсны өөр хүүхдүүд энэхүү баяр наадмын хурдан даагны уралдааныг ивент тэтгэж байшаагж байгаа. Шууд ингээд өнгөрөхгүй шүү. Даагнуудаараа сайхан тогтоод явж байгаараа. За яваараа. 51 номертой хар дааг энэ хэдэн даагныхаа хамгийн ардал дээр гарч ирсэн байна. Яваараа 51-т даагтайгаа зэрэгцээрээ Дорн тамгийн Чойвсон сум яриад Ганболтын бүрүүсрэнгийн бар дааг баг наадам 5 харигдсан байгаа. Энэ өдрийн баяр наадам 6 дахь давхар уягараа. За тархины 5 7 даагны ардал дээр 8 дээр гарч ирсэн байна. За урагшлаарай. За 8 дээр Ганболтын бүрүүсрэнгийн бар дааг 8 дээр том бар дааг энэ өдрийн баяр наадмын хурдан даагны уралдааны 8 дээр 7 дээр байна. За 5 6-гийн дааг хийн дээр явж байна. За 28 номертой морцсон хээр дааг араас орж ирлээ. За сартай дөл тамхтай юу вэ? За энэ эсвэл 28 номер дээр 2 дааг мордсон байгаа. Ширнэнгийн бэлгэн хуун журлуулж байгаа энэ одоо Ширнэнгийн Тэлмөөний хээр дааг нь байж магадгүй дээ. Энэ сартай ямар тамхтай байна да? Сартай 100 тамхтай юу? Сартай дөл тамхтай юу? За айргийн тав дээр гарсан цагаас сайхан тархинд дурлаж 3 загал сум яриад ган хуйгийн Соёл Баатарын хар дааг байна. За энэ одоо номинтын хурдад ам үзүүлээд баг наадам 5 орсон, сумынхаа баяр наадам 8 дурдсан, шандастай хурдан дааг энэ өдрийн баяр наадмын хурдан даагны уралдааны 5 дээр байна. За яваараа. За наадныхаа дотортлоо ууршлаад одоод тархиныхаа 4 даагтаа зэглэгдсэн аа. За энэ хурдан даагны уралдааны айргийн тав дээр Чойвсон сумын яриад Ундралын Төмөр Хотын халуун дааг гарч ирсэн байна. За энэ халуун даагч ер нь мордохын эвгүй байсан да. Хумсалж ийсгээд ер нь тун эвгүй мордсон. За морд өнгөж лэрэнгүү сайхан тархин дээр гараад ирлээ. За хурдан даагны уралдааны 3 дааг ер нь үзүүрийнхаа дараагаас нэлээд хонсаалцсан байна. За энэ одоо өнгөлөд байгаа Дорн тамгийн 3 загал сумын яриад Баатарын Бямсүрэнгийн хонгор халдсан дааг энэ өдрийн баяр наадмын хурдан даагны уралдааныг хөдлөөд гараад ирсэн байна. За энэ хонгор халдсан дааг чинь Манлай Баатар дамтны сүрэнгээр угилсан за 3 загал сумын ерөнхий боловсролын сургууль үүсгэн байгуулагдсны түүхэн яруу алдарт за 90 жилийн баяр наадамд айрагдсан ам үзэн дурлалсан хонгор халдсан дааг бараг мөндөө байна.
За энэ баг наадамд топ 6 харагдсан. Дорн тамгийн 300 сумын харьяат Баатрин Бямсрынгийн хонгор халдсандаа. За Ахан аймгийн алдарт байж Баатрин нэргүй хонгор халдсан соёлонгоо түрүү магнаа турлуулсан байгаа. За дүү Бямсар уяаж одоо дахиад хонгор халдсандаа одоо өнгөн дээр гаргаад ирлээ. Түүний ардалт нь 514-тэй за халтартайг яваараа. Хоёр цаг 514 номертой халтартайг цаадлаар нь за хөдлөгсөн дүүрэн одоо 45 50-тай л ерөн чүгэлцээд байна да. За өнөөдрийн хурдан дагны уралдаа тархины даван даг өнөөдрийн одоо үнэхээр төөргүүхэн сайхан хурдан байна. За амын үзүүн дээр нь ганц зэргийн баян мөнхийн хээр даг байна. Цагаан уусмын харьяат ганц зэргийн баян мөнхийн хээр даг, жижиг хээр даг цааталт нь одоо амын үзүүн дээр байна. За айргийн 3-ын дагийг нэг харуулнаа. Айргийн 3 дээр гарсан цагаас ахад сайхан тархинд дурлцсан 3 загал самараад Арсланбаатарын өсгөргөлийн хүрэн даг айргийн 3 дээр байна. За 3-ынхаа хүрэн дагыг сураглагчийн дөрөв сайхан харуулдаг байна. За 4 дээр халуун даг ер нь за хүрэн даган дээр нь залгаж магадгүй маань да. Чойвсон сум яриад ундралын төмөр хотын халуун даг ер нь залгаж магадгүй маань. Чойвсон сумаас хээр соёл амын үзүүн дурлуулсан. За халуун даг дахиад гараад ирсэн байгаа. За 430 номер томор 3 загал сум яриад Арсланбаатарын өсгөргөлийн хүрэн даг айргийн 3 дээр байна. За 5-6-гийн даг дахиад одоо 4-ийн дагны цаадлаар одоо нөмрөд ороод ирлээ. За 097 номертой морцсон Дорн тамгийн за цагаан уус 097 номер чинь Дорн тамгийн 3 загал сумяриад ган хүйгийн соёл баатрын хар даг одоо айргийн 5 руу орж ирсэн. Халуун даган дээр нэг одоо нөмөрж ирээд одоо дахиад одоо үлдэж байна. Халуун даг ч өнөөдрийн наадамд одоо битүү даг за нэлээд одоо тартайхан тамиртайхан байх шиг байна. За бороо орчихсон байгаа учраас одоо аргагүй тамиртай давхар уяаны дагнууд одоо энэ өдрийн баяр наадам дээр одоо уяа харж илүүрхэж уралдаж байгаа шиг байна. За 28 номер дээр 2 даг бүрдгүүлсэн байгаа. За энэ 28 асуу цумяриад Ганбаатрын Эрдэнэ сүхийн хээр дагуу. За эсвэл одоо энэ за Чойвсон сумаар Ширнэнгийн Тэлмөний хээр дагуу. За Ширнэнгийн Тэлмөө одоо уяаж одоо тамга одоо бичүүлээгүй байна. За ингээд хурдан дагны уралдааны тархины 2 даг салжчихсан. Арын эдэн дагны халтар даг үлдлээ. 097 номертой марцсан 3 загал сумяриад ган хүйгийн соёл баатрын хар даг одоо жоохон тэлэгдээд ингээд үлчих шиг 6 дээр ингээд үлчих шиг боллоо. За 5 даг ерөөхдөө арийнхаа дагнуудаас лавтай бараг нэг 500 м хэрэтээ салсан байна. За 6-гийнхаа дагыг нэг харуулъя. Ингээд за ингээд юу 6 даг амжихгүй байна. За ингээд хурдан дагны уралдааны айргийн 5 дээр Чойвсон сум яриад ундралын төмөр хотын халуун даг айргийн 4 дээр 430 номертой марцсан 3 загал сум яриад Арсланбаатарын өсгөргөлийн хүрэн даг. За халуун дагын буруу талаар нь одоо нэвтгэн туулуулаад бүтэн бие ирээд гараад ирлээ да. Унаач нь одоо тун хашир байна. За айргийн 3 дээр 02 номертой марцсан Чойвсон сум яриад ундралын төмөр хотын халуун даг ер нь одоо илүүрхэхээр шийдсэн байна да. За урагшлаараа. За 430 номертой марцсан хүрэн даг айргийн 5 дээр одоо үлдлээ. Арсланбаатарын өсгөргөлийн хүрэн даг айргийн 4 дээр 28 номертой марцсан Арсланбаатарын Ганбаатрын Эрдэнэ сүхийн хээр дагуу. За эсвэл одоо Ширнэнгийн Тэлмөний хээр дагуу 2 даг 28 номер дээр марцсан байгаа. За ингээд хурдан дагны уралдааны тархины 2 дагарынхаа дагнаас үндсэндээ нэг 200 м хэрэтээ салсан байна. Амын үзүүний дагыг одоо нэлээд явуудхан байгаа байна да. Ган зэргийн баян мөнхийн хээр дагыг одоо Сэргэлэн сумын баяр наадам 4 магнаа дурлалсан баг наадамд 3 харигдсан Шантастаа хурдан даг энэ өдрийн баяр наадмын хурдан дагны уралдааны амын үзүүн дээр хэвээрээ байна. За унаа чинь одоо нэлээд жижиг хөөгд ачиг нь одоо нэлээд жижиг хөөгд авсан байна да. За өнгөн дээр хонгор халдсандаа 3 цагаан сумынхаа 90 жилийн сургуулийнхаа 90 жилийн баяр наадамд амын үзүүнд дурлалсан хонгор халдсандаа энэ одоо бараг мөндөө. За 3 цагаан сумын харьяат Баатрин Бямсрынгийн хонгор халдсандаа энэ өдрийн баяр наадмын хурдан дагны уралдааны гарсан цагаас гэж хөдөлсөн өнгөн дээр хэвээрээ байна. За хонгор халдсандаагийг за Бямсрынгийн бишрэл төв уун чурлуулж байгаа. Өөрийнх нь одоо хүү уун чурлуулж байгаа байна. За хонгор халдсандаагч өнөөдрийн наадамд одоо тун илүүрхэд одоо салж эхэллээ. Үндсэндээ үүдөө амирын зайтай салж эхэллээ. За Бямсрынгийн бишрэл төвгөө уун чурлуулж байгаа Баатрин Бямсрынгийн хонгор халдсандааг энэ өдрийн баяр наадмын хонгортой дагны уралдааныг хөдлөсөөр үзэгчтэй үзүүрлээ орж ирээд үндсэндээ нэг за эндээс одоо барайны газар үндсэндээ нэг 500 м за унаач одоо арай л эрт одоо шахаж ийн одоо за 3 даг ер нь араас орж ирлээ да 3 дагыг харуулаарай. За 3 дагаараас орж ирээ нөмөрсөө 2 даг тархины 2 даг арай л эрт явуулсан да. Дотор тийш шахаад машин битээ оруулаарай хаа. За 514 номертой марцсан халдар даг үлдэж байгаа шиг байна да. За халуун даг 02 номертой марцсан ундралын төмөр хотын халуун даг түүний наадтанд 430 номертой марцсан. За Арсланбаатарын өсгөргөлийн хүрэн даг амын үзүүр орж ирлээ. Чойвсон сумяриад төмөр хотын халуун даг 3 дээр за 28 номертой марцсан Ширнэнгийн Тэлмөний хээр даг бараг мөн бухаан. Эсвэл одоо энэ одоо асгаж умаарад Ганбаатрын Эрдэнэ сүхийн хээр даг энэ хоёрын нэг за
Нөө 92 номертой марцсан Човсон сумэрат ундралын төмөрөдийн халуун дагийн цаатаа буруудлаар нь одоо за буруудлаар нь хошуу үлгэж эхэллээ. За арай л одоо барахгүй юм даа. Халуун даг юм нэлээд тоохон талаас гарч ирсэн дээ. Халуун даг одоо амын хүзүүдээрээ за энэ одоо хүмүүс одоо ямар айхтар одоо даагнуудаа ингэж шахаж явах юм бэ. За ингээд вариант орж ирэхэд за Баатрин Бямсрынгийн хонгор халзан даг үзүүр дээрээ өнгөн дээр хэвээр юм байна. За ингээд одоо хүмүүс айхтар шавсан болохоор ингээд манай зурлаач ингээд орох боломжгүй одоо ингээд зогслоо. За өнгөн дээр 092 номертой ундралын төмөр хотын халуун даг за Бямсрынгийн халуун даг хонгор халзан даг хоёр тун ойролцоо орсон та. За 3 даг 5 даг орж гисэн байгаа. Айргийн 3 дээр за Арсланбаатарын өрсгөрөөдийн хүрэн даг Айргийн 4 дээр 514 номертой Ганцэргийн Баян мөнхийн хээр даг Айргийн 5 дээр энэ за 28 номер дээр 2 даг бүрдүүлсэн байгаа. Хоёулаа за энэ Эрдэнэ сүхийх үү эсвэл одоо Ширнэнгийн Тэлмүүний одоо хээр дагуу за ямар ч гэсэн хээр даг одоо тархины 5 даган дээр 4 5 гэдээ одоо орших шүү лээ. За 6 дээр энэ гарсан цагаас сайхан тархинд дурлцаа халдар даг орж ирж байна. Хар дагыг одоо нэлээд цаанаас явуулсан да энэ хар дагыг баг надан бас одоо олон хайргадаж төрүүлсэн 097 номертой марцсан халтар даг 6 турдлаа. 3 цагаас өмнө ган хуйгийн Соёлбаатарын хар даг. За 751 номертой марцсан Гамболтын Пүрвсрэнгийн саардаг 8 одоо энэ бүртгэл дээр байхгүй саардаг 8 турдлаа. За 9 дээр энэ Дашмал урсумын хараад Бямсрынгийн өлзөн өршхийн хонгор даг 10 дээр 020 номертой марцсан хүрэн даг 11 дээр 279 номер ч одоо бүртгэл дээр байхгүй 2 даг байна. За ингээд 28 номер дээр нэг одоо марцсан даг энэ одоо энэ орж ирж байгаа шүү байна. За түүний ардталт нь одоо гарсан цагаас сайхан тархинд дурлцаа Човсон сумаараа Төмөр Баатрин галхүүгийн цавдар даг орж шиг боллоо. За инхүү Дорн тамгийн 3 загал сумын цагаан хошуу багийн нутаг зөндөрлөх Баян гэрхэд Баян утаг овооны дахлаг хоёр надам зориулсан хурдан даагны уралдаан бодлонгүй сайхан зохион байгуулагдаж бариад орлоо. За тархины 5 даг ер нь одоо тун ойролцоо орсон байгаа. За ингээд одоо манай зохион байгуулагчид урдлаа досон камераас одоо бичлэг утсаараа бичлэг хийсэн баг. Тэгээд одоо гаргаад ирэх баха. За ингээд одоо маргааш энэ өдрийн баяр наадмын үргэлжлэл шүдлэн хурдан хязаалан шүдлэнгийн уралдаан зохион байгуулагдана. За ингээд энэ өдрийн баяр наадамд хурдан шандалт 30 гаруй алтан тууртууд инхүү хүлгийн шандас ороод 24 5-аар орж байгаа дагнуудыг харуулж байна.